гээд холын улсын оюутны хөдөлмөрийн академи хоёр төвчлэг байна гэж байна. За энэ ажил маань асаргаа болон ногоо тариалт гэсэн хоёр төрлийн ажил байгаа бөгөөд асаргаан дээр хоёр хүнийг ногоо тариалт дээр дөрвөн хүнийг сонгон шалгалтаар авах гэж байгаа. Асаргаа маань аль ч аймагт Японы 47 аймгийн аль ч аймагт ажиллах боломжтой. Харин ногоо тариалтын хувьд Чиба аймагт ажиллах юм ажил байна. Цалингийн хувьд асаргаа 18,000-аас 20,000-ийн хооронд цагийн хувьд 9-оос 18 цагийн хооронд ажиллана. Харин ногоо тариалт маань цалингийн хувьд 17,000-аас 19,000-ийн хооронд, за өглөө 7:30-аас өдрийн 16:30 гээд ажил маань дуустдаг юм ажил байгаа. Хоёулаа мөн бонустай. Хилний төвшмийн хувьд өдөр тутмын харилцан яриагаар ярьж чаддаг байх юм бол та энэ ажилд тэнцэх боломжтой. За харин ярилцлагын хувьд 12 сарын 16 буюу дараа 7 хоногийн пүрэв гарагт байгаа. Тэгэхээр та пүрэв гарагт 13 цагаас манай ажлын өдөрлөгт оролцоод өчөөд компани мэдээллийг сонсонгоо 4-8 компаниас сонгоод ярилцлага өгөх боломжтой байгаа. Та ярилцлага тухайн өдөртөө өгөх бөгөөд хариунч мөн тухайн өдөртөө гардаг юм давуу талтай байгаа. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 3-6-6-8-58 гэсэн манай офисын дугаараас хүлээн аваарай. Бичлэг мөн үргэлжлэн байдлаа. Амжилт хүсье.